Саяулын бие бол алт уу гişüüний хэлж байгаатай санал нэг нь одоо энийг бодлого яриа суугаад хамаг цагаа одоо бид нар барлаа. Юусе одоо энэ ажил руугаа хурдан ормоор байх. Тэгээ ажиллаа одоо хэзээ ажил хэрэг болохыг ярьсаар байтал одоо бүхэн жил хагастай ар бүлдчихлээ. Дээрээс нь бас энэ дорч хамгийн ярьж байгаа энэ экспорт маш чухал шүү. Одоо энэ экспорт ер нь бол ихэж орлого олж ийж дараа нь олсон мөнгөө яаж өрхөх гэдэг асуудал амархан зүйл шүү дээ. Тэгээ орлого олох дээр маш онцгой анхаарах хэрэгтэй. Ингийн тулд ялангуяа тэр замуудын бомбтыг яриад байгаа маа. Замуудын бомб тэр овоорчуд байгаа олон машинаас чинь урд дайл айгаад байгаа. Та нар ингээд энэ 1800 2000-аад машин ингээд авчраа овоорчсон энэ усууч бүгд одоо ингээд өвчтэй байгаа гэдэг. Тэрийг одоо замын үр дээр бүрэн шинжилж чадахгүй байгаа. Тийм учраас би түрүү хэлсэн дахиад хэлье. Энэ Улаанбаатараас уу энэ өөр аймагуудаас ирж байгаа машинуудаа хязгаарлаж ягаад замын үр дээрх машина цөөлж үйж харилцан холбоо уялдаатай байж ийж тэгээд энэ одоо 100-100 гараад дууслаа дараагийн машин авъя гэдэг юм уу. Ийм одоо шийдлийг засгийн газар хурдан гаргаач ялангуяа зам тээврийн сайд. Дээрээс нь одоо энэ дэд үтсийн асуудал байгаа маа. Төмөр замгүйгээр одоо дахиад цаашаа төсөөлөх аргагүй. Одоо ингээд бид нар олон жил төмөр зам ярьсан. Чи бидээ өрссөн одоо биеийнээ одоо гадны дотны хорон зөндөө дуудсан. Одоо энэ төмөр замаа л ерөөсөө тавих асуудалтай. Бүгдээрээ одоо ингээд анхаармаар байна. Энийг одоо засгийн газар их хурлтайгаар ярьж байгаа нь эзэнтэй болгоод хэн хийхин, хэн хариуцахын гээд нэг ялангуяа тэр бомбтуудыг одоо эзэнтэй болгохгүй бол онтер гарч байгаа энэ асуудал чи эзэнгүүдэд байгаа байхгүй юу? Орон нутгийн хайцсан, зам тээврийн яам нь хайцсан, онцгой байдлын газар нь одоо үндсэндээ чадлчансаа нь өрөхгүй. Улаанбаатартайгаа ноцтолцоорууд нэ хил бомтой ингээд үндсэндээ ийм байдал орулчлаа шүү. Цаашдаа энэ хил бомтон дээр бүгдээрээ илүү анхаараач гэдгийг дахин хэлье. За энэ чин зөрг гишүүнээр ахтуулсан ажлын хэсэгт нь би орё. Болох байлгүй дээ. Тэг одоо яг томхон юм ярьмаар байх юм. Тэгвээ ингээд жорлон жижиг юм ярьсаар байтал одоо бид нар ингээд хайрын цаг болсон шүү дээ. Жон том төсөл ярил та. Энийг одоо эхлүүлмээр байна шүү дээ. Дээрэс нь энэ зам тээврийн яам шийдэхгүй байгаа нь 17.5 тавтай энэ чиргүүлийн асуудлыг ерөөсөө ковидын хуулийн дагуу хуулийн төсөл оруулж ирж энийг шийдэхгүй бол олон мянган одоо жолооч нарыг эд хөрөнгөөр нь хохироож байгаа. Энэ олон хүмүүс чинь тээврийн хэрэгсэл авахгүй ингээ урдаас баахан мөнгө төлөөд оруулаад ирсэн. Тэгээ одоо явах гэхлээр болохгүй ингээ хүнийг эд хөрөнгөөр нь хохироож байгаа чинь хэн хохироолаа? Улс л хохироосон шүү дээ. Тэгээ анханаас энийг зөвшөөрөхгүй байсан юм бол зам тээврийн яам бэ гайлийн ерөнхий газар руу бичгээ өгөөд урдаас ийм стандартын чиргүүл машин оруулахгүй шүүгээд